Happy Lunar New Year, everybody. Yes, these days the Mongolian nation celebrating the Lunar New Year. Especially we will be receiving the fire horse year. The horse is symbolized in Mongolia is like we called Himor. So the Mongolian nation deeply connected with their animals, especially the horse. And also 800 years ago, the King Chinggis invaded 2/4 of the world with their best known horses. So today I left the capital early morning, and here is in the countryside, you can see behind me that snowy, windy, and temperature drops -40 degrees right now. So why I'm going to western part of Mongolia? The first, because I would like to meet our herders community on the occasion of Lunar New Year. And secondly, there is an important event going on, especially one of our herders member that got the prize from the state. That prize is called the Best Herder of the Region 2025. So I would like to say, I would like to talk him, the deep talk with him, how he got that prize, and also what is the performance based on that prize. So his parent was the herder, and I think this herder is continue his generation throughout those years to keep the prestige of their parents, also keeping our nomadic way of life. аймгийн ургуулч мөсөн баяр уу. За баярлаа. Анхны удаа юу? Анхны удаа. Тий 23 он цумын ургамалчин бол одоо энэ 26 онд аймгийн ургамалчин гэдэг залуурдж байна. За сайхан үйлжиж байна уу? Оо сайхан. Хаварж байна. Оо сайхан үйл сайхан хаварж байна уу. Тий. Отогт хизээ бол одоо хаана одоо юм бол. Нөө отогт би ч одоо 11 сарын 15-6-наар хөдлөөд Баянгор аймгийн 3 болго гэдэг газар үйлжиж үнтэй сайхан үйлжиж байна. Энд зэрэг зайтай. Үүнээс нь 200 км газар. Тий. Бишгээр нь яаж юу явж байна? Одоо очихдоо малаа хагуур яаж туу. Гоочихдоо одоо энэ солонготойхоо даваал тэгэл үжиг өгсөөл харуулсан доогоор ороод тэгэл цаашаа орчт юм доо. Аймгийн авраг малчин болоход одоо ер нь шалгаар үзүүлэлт гэдэг юм уу, залуу малчны хувьд ямар хуу одоо зүйл яасан үндсэн дээрээс хангагдаж байна гэж үзэж байна. Одоо ичнээ хүн тэнд одоо өрсөлддөг юм байна. Аймагсээр юу гэдэг аймгийн засаг дарга аймгаас ер нь ямар шалгуур одоо өгч байна. Энэ шалгуур даалгавраас өндөр байд юм шиг байна бас. Биш өнөө олон жил дотор нь үдлээсэн. Бараг хутлаа хэлгэн үлгийтэй байгаас ахвал аав ээжигээ дагаал. Тэгэл өөрөө мэдээ ордог бол нэг 3-4 төгсөөл хийгээл 13-аас таянахаас ахвалаа хийгээл сүд өртлөгийн явж байна та. Энэ тийм үндсэндээ бол бас ингээл нүүдэлч мадлах уу тэгээд ямар залуу тэгээд олон жил явж байна. Тэр шараа хөтлөөд хин олон жил явж байна яаж явах цаанаас харж л байгаа л да төр засагч тийм ээ. Тэгэхээр энэ отор нүүдэл хийдэг малчт маань одоо ер нь яг цөөх байна ш. Отор хийдэг малч гэдэг цөөрж байна. Энэ шараа хөтлөөд явдаг малчт гэдэг цөөрж байна. Залуу малчт гэдэг бас их нэлийн цөөрж байна. Гэхдээ үндсэндээ бол энэ ч бас энэ дотор шин тэр аваад янз бүрийн голоод явдаг ч бас үндсэндээ бол үний суур хүмүүжил суураас тийм ороод ах шиг. Одоо 2 онд нэг жил хатуу хайруу жил болчих юм бол зарим залуучууд хараад гэдэг чинь шүү дээ. Тийм бүтэхгүй малдагаа нэстэ бүтэхгүй. Хотоор дулааныг ороод гэдэг ч юм уу. Ийм бас нүүдэх хандлага бас зөндөө байна. Одоо өөрөө чинь сая аймгийн юу авраг малчин болоход одоо залуу уу харж байгаа. Залуу малчтай үед ер нь одоо өөрөө чинь аймгийн авраг малчин болсноо залуу малчт ямар үйл хөдлөл болж байгааг үзэж байна. Харж байгаа л да одоо залуу үйлч харж байгаа дээш байсан ч харж байгаа бах. Тий. Одоо үндсэндээ би ч одоо харуугаас ахыгаа дагаж
мал ингэж явж байгаа. Тэгэл өөрөө үндсэндээ бол би дааж бас сотор хийж гэдэг ч юм уу. Тий, ийм зүйлээр ч юм уу. Энэ жилийн хувьд ер нь бас хүүтэрлээ шүү дээ. Энэ жилийн үед нэг сарын хэднээр бас нэг говь нэг хүүтэрлээ. Тэгтээ сайхан жил байна уу. Энэ ойролцоогоор нэг 50 60 хүрсэн байна шүү. Хөрсөн дээр манай энэ чинь тосон зингэлч нэг 45 50 гэж яриа л байдаг гэсэн шүү дээ. Одоо энэ тохиолдолд жишээлбэл отод тавьж байгаа хүмүүс ер нь тэрийг яаж одоо зохицуулж тавьж байгаа юм. Ерөнхийдөө энэ трийг бол ингэр эвэр газар тийм нарлаг газар малаа бэлчээж тийм өвс тоостойгоо нарлаг газар бэлчээж нарны өдөөс бэлчээж яа тийм доо. Давд юм доо. Тэрнээс хөндийвэл газар тэр чүүтэн газар бэлчээхгүй. Өвд одоо тэр энд 200 300 гэж байна. Тий. Тэр газар одоо жишээлбэл энэ их улаас хэр зэрэг өвс одоо малын идчихжээ хувьд хэр байдгийг. Ерөнхийдөө манай тийшээ бол отор ээж газар бол ерөнхийдөө энэ жилийн хувьд бол их сайхан гарсан юм байна. Угаасаа их сайхан гардаг. Тэгээ мал идэхэд ерөнхийдөө өвс тоосон амтлаг чанартай. Мал очиод ерөнхийдөө сэрэгдэг. Манай эндээс жоо туugдсан бол жоохон ядарч очиод сэрэгдэг. Энэ бол өвс сургамны хувьд бол сайн чанартай. За би танаа тэр юу харж байна л да. Сумын авар малчин 1988 он. Энэ танаа аав их үү? Тийм манай аав их тэр 88 он сумаар болчихсон. Дээдлийн тэр аймгийн авар гэдэг нь одоо Энэ бас аймгийн аварга болж исэн л байна. Тий, аймгийн аварга. Яг хэдэн онд исэн мэдгүй. Аав бол ийм туус батламж аваж ирэхээр ийм зөндөө байгаа. Манай ээж бас аймгийн улсын аварга шаалцсанаар 2 3 удаа шалгарч байсан юм шиг үлээ. Тий, тэгээд туус мус манайд зөндөө юм. Тэр энэ ер нь бол аав ээжийнхаа одоо нүүдлийн мал аж ахуйг явуулж исэн тэр амьдралыг одоо илүү баттгаж тийм ээ. Тий, болно. Ерөнхийдөө л тийштэй бол би ч айлын хамгийн бага сгалгаламт дээр ингээд алгаламтаа авч манж ингэж яваа. Тэгээ аавынхаа алдар цолын ингэж бас манж ингэж хайрж хамгаалж бас яваа гэж бас боддоо шүү дээ. Тэгэхээр одоо ер нь одоо малчид өөрөө чинь одоо малж явж байгаа ингэж амьдарч амьдралж байгаа хүний хувьд ер нь нүүдлийн мал аж ахуй одоо өөрөө чинь амьдралаас шууд бодоо байна. Тэгэхээр одоо энийг одоо үргэлж явж байгаа миний хувьд бол маш их бахархалтай байна. Одоо өөртөө чинь гаднаас манай 4 жилийн 2 жилийн өмнө уншсан манай гадны нөгөө найз нөхөд байгаа. Тий. Тэднээс зөвлөд нэг мэдээлэл төшүүлж. Цагаан сар болж байна. Тэгээд сайхан ерөөл төшүүлээд хойлоо яаж та. Тийм ерөнхийдөө одоо энэ сонсолгүй холбоотой би тэр одоо ер нь одоо л үрд мөнгөлөх хахтаа тий. Энэ мал аж ахуй дээр нэгэл залуугаас ахуулаад одоо ингээл хөшөөртлөө л энтэйгэл их сайхан жил гарах шиг боллоо шүү дээ энэ жил тий. Тий хүн амтны сэтгэл тайван амгалан мал идэж ерөнхийдөө тайван сэтгэл амгалан сайхан өнгөтэй өдөө нэг шаардж байна. Энэ гарч буй морин жилийн босгондоор энэ аймгийн аварга малчин гэдгийг солыг авсан даа баяртай байна. Тэгэхээр цаашааштай бас илүү хичээх болно. Гаднаас ирсэн гадны тэр найзууд нөхдөө сайн сайхныг хүсье. Тэгээд дахиж дараа ярьж нүүдлийн мал аж ахуй гэдгийг бас сонирхоорой. Тийм ээ. За баярлалаа. За баярлалаа. Өөрөлдөө наадтай хэмэртэй одтой байгаа. За, ерөөл өтөрчгөө.